Сүрье өвчний талаар таны мэдэх ёстой 5 зүйл. 1. Сүрье өвчин нь сүрьегийн савханцар нянгаар үүсгэгддэг халдвар төвчин. Ихэнх тохиолдолд уушгийг гэмтээдэгч бусад аль чирхтэнг гэмтээж болно. Ханиад томуутай ижил амьсгалын замаар халдварлагдагч агаараар амьсгалсан хүн бүр өвчлөдөггүй. Биеийн дархлаанаас хамаарч халдвар авсан зарим хүн сүрьегээр өвддөг. 2. Сүрье өвчний халдварлах зам. Халдвартай хэлбэрийн сүрье өвчтөн ханиалгах, ярих, найтах, дуулах үед сүрьегийн нян агаарт цацагдж эрүүл хүнд халдвар тарна. 3. Дэлхий дээрх 3 хүн тутмын нэг нь сүрьегийн халдвар авсан байдаг. Сүрьегийн 70 халдвар авсан 10 хүн тутмын нэг нь сүрьегээр өвчлөх эрсдэлтэй. Жил бүр дэлхийд 10.4 сая хүн шинээр өвчилж 1.8 сая хүн амиа алддаг байна. Монгол улсын сүрьегийн өвчлөл өндөр 37 орны 4-т орж байна. Манай улсад жил бүр сүрьегийн 4,000 гаруй шин тохиолдол бүртгэгдэж байна. 4. Сүрьегийн шинж тэмдэг. 2-7 хоног түүнээс дээш хугацаагаар ханиалгах, цээжээр өвдөх, цэртэй буюу цустай ханиалгах, ядрах, шүн хөлрөх, шалтгаангүй турах, хоолнд дургүй болох, халуурах болон таны ойр дотны хэн нэгэн сүрье өвчнөөр өвчлсөн бол харьяа аймаг дүүргийн эрүүл мэндийн төв болон сүрьегийн эмчит хандаарай. Сүрьегээр өвчлсөн үед шинж тэмдэг илэрхгүй байх ч тохиолдол бий. Тиймээс сэрний түрхцийн шинжилгээ өгөх, цээжний гэрэл зураг авахулах хэрэгтэй. Хэрв сүрьегээр өвчлсөн гэж онцлогдвол сүрьегийн эмчилгээнд хамрагдах шаардлагатай. 5. Сүрье бол эдгэрдэг өвчин. Сүрьегийн тохиолдлыг эрт илрүүлж, эмчилгээнд хамруулж эдгэрүүлснээр халдвар бусдад тархахаас сэргийлж чадна. Сүрье эдгэрдэг өвчин.